За энэ төр нэг 3 дугаар асуулт тодруулъя. Энэ үндсөөлд 19 оны өөрчлөлтөөр орсон баялагын сан сангийн асуудал. Энэ асуудал бас энэ хөгжлийн төлөвлөгөөнд дотор орж ирж байгаа шиг байна. Бас дэмжигдсэн санал дотор харагдаж байна. Тэгэхээр энэ асуудал чи яг тодорхой одоо энэ чинь төлөвлөгөө юм чинь. А төлөвлөгөөнд дотор тодорхой одоо хугацаатай бүр одоо эзэнтэй ингээд заасан зүйл залт байна уу? Яг энэ баялагын сантай холбоотой энэ дээр нэг хариулт өг. Энэ асуудал ер нь тэгээд орхигдчиход ингээд яваад байгаа. За дараагийн асуудал нь хөдөө орон нутгийн одоо Монгол бараг 21 аймаг бүгдээрээ одоо мал аж ахуй эрхэлж байгаа. За энэ дээр энэ малын гаралтай хөдөөний малчдын маань бэлдэж өгсөн энэ иргэдийн хүнсний хэрэгцээг хангах нь мах сүү гэт юм байна. Маш чухал. За энэс гадна хамгийн гол юм энэ хөнгөн үйлдвэрүүдтэй үг нь авч ашиглах хэрэгтэй энэ арьс шир ноос ноолуур гэдэг энэ хөдөөчхөн гаралтай түүхийд бүтээгдэхүүнүүд чинь ямар ч өнгө болчиход байна. Хог хаягдл шиг болчиход байна. Ерөөсөө бухимдлын нэлээд шалтгааныг энэ эзлэн шүү. Яагаад тэгэхээр энэ иргэдийн одоо бэлтгээд эн чинь бас нэлээд хэцүү байгаа шүү. Өнөөдөр ихт одоо зуны ихэнх сар гарах гэж байгаа энэ цагт ихтэл одоо ямар айхтар цас шуурхтай юм. Ийм үед зовн барин бэлтэж өгсөн төр малчтын түүхийдийг барих одоо ашиглахад зориулсан үйлдэл хавнаа. Дарханы арьс ширний зохицуур гээд одоо том зохицуур дээр улс бодлого гаргаад төрийн байгууллагын шийдвэрүүд гараад ингээд яваад байгаа. Энэ яагаад ахтгүй юм бэ? Энэ одоо ямар нэгэн өөр улсын харь орны бодлого биш шүү дээ. Энэ манай Монголын л бодлого шүү дээ. Энэ яагаад ингэ явахгүй? Энэ талар одоо яг энэ хөгжлийн төлөвлөгөөнд тодорхой тусгасан юм байна уу? Энэ одоо зэрэгцүүлэлт дээр эмэлтийн ингээд за тэгэл ингээд хоёр туулаа хөөж байгаа л хаос оцорно. Эхлээд ядарч нэг юм авас ингээд ажилд оруулаад явмаар байна. Эн чи өөрөө Монголын одоо малчтын бэлдж байгаа гарж байгаа энэ түүхий эдийн тал хувийг одоо цааш нь боловсруулах юм одоо нэмээ үртэг шөнгөх үйлдвэр шүү дээ. За дээрэс нь энэ Төв аймаг дээр явагдаж байгаа энэ Төв аймаг Мөнгөн Мортын зам ёо мөнгөтийн өгцөн. За дээрэс нь энэ одоо ашиглалтанд орох хугацаа нь болцсон. Энэ одоо яагаад хаана гацаад байгаа юм бэ гэдэг нэг асуулт байна. Хоёрдугаарт нь Төв аймгийн Жаргалан цумаас сумын уул зураас эхлээд гаралтай тэр Орхон аймаг хүрэх зам. Энэ өөрөө маш чухал зам байлаа шүү дээ. Юу гэхэлэр яг тэр одоо замд нь байгаа сумдуудыг бас холбохоос гадна эдийн засгийн үр ашиг маш сайтай. 100-аад километр товчлсон ийм зам байна шүү дээ. Энэ хооронд ичнээн бензин тос одоо яах вэ? Тэгэхээр энэний замын зам дээр зөвхөн гадны хөрөнгө оруулалтгээд орхих биш. Өшөө бас энэ хөгжлийн төлөвлөгөөнд өөр их үсрээс оруулах юм байна уу? За дараа нь нэг жижигхэн одоо жижигч явахтай бас л хүнд орон нутгийн хүнд асуудал. Тэрний үг гэхэлэр энэ манай төсвийн хөрөнгөөр баригдаж байгаа энэ барилгууд чинь одоо Төв аймгийн Лүн Ухтаал цайдам сумд дээр баригдсан хоёр цэцэрлэгийн барилга байна. Байш нь баригдаал зогсцсон. Гадагшаа гардаг цахилгааны юм нэг ч байхгүй. Дулааны шугам сужинд толбох юм нэг ч байхгүй. Тэгэхээр иймэрхүү байдалтай юмнууд хийгээд байна. Энэ дээр одоо ямар арга хэмжээ авах уу гэдэг энэ дээр нэгдүгээр нэгэнтэй ажлын сектор бас сайдууд орж ирсэн учраас энэ зүйлийг тодруулъя. За асуултад тоон гүшин асуултад хариулъя. За багагийн Баттамөр дараа хариулъя. За тоон гүшин асуултанд хариулъя. Чухал чухал асуудал одоо асуулаа. Энэ баялагын сангийн тухай асуудлыг бол эдийн засгийн хөгжлийн яамнаас бол оруулж ирээгүй. За ажлын хэсэг бид нэр санаачлаад энэ баялагын сангаа байгуулъя гэсэн ийм зүйл одоо яг энэ тогтоолын төсөлд оруулсан. За яг хэзээ үхэхээр зэрэг энэ онд одоо энэ баялагын сангийн тухай үйл өргөн баригдсан хэлцэгч байгаа шүү дээ тийм ээ. Ер нь их хурлын дарагдаар байгаа хэлцэгтэй л явж байгаа. Ажлын хэсэг нэсэг одоо байгуулаа явж байгаа. Энийг одоо бид нэр энэ хаврын чуулганд одоо багтаагаад энийг баталчих юм бол энэний одоо хэрэгжилт ингээ цаашаа явна. За баялагын сангаа бол стратегийн томоохон орд газруудаа холбож өгье гэсэн ийм зүйлийг тий харамгтай ордууд, асхтын орд тэгээ бусд одоо энэ стратегийн гэж одоо ашигт малтмын тухай хуулийн 6-1 заасан тэр одоо
стратегийн ордуудынхаа ашиглалтаа энийг холбож өгье. Баялгийн сангаараа дамжуулаад одоо хүндээ хүнийхээ хөгжилд одоо хөрөнгө оруулъя. Эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулъя. Боловсролд оруулъя. Шинжлэх ухаанд оруулъя. Энэ хүүхдийн мөнгө гэдэг одоо энэ юм байна. Тэгээ баялгийн сан маань цаашаа өсчээдэг, арвижчээдэг. Энэ тогтолцоо руу явъя гэд ингээд энийг тогтоолын төсөлд бол ажлын хэсэг оруулаад сая одоо эдийн засгийн байгууллагаар дэмжигдээд ингээд явж байгаа. За энэ бол бодит ажил болно. Энэ бол Монгол улсын хөгжлийн нэг том гарцын нэг гэж ингэж үзэж байгаа. За дараагийн асуудал бол юу вэхээр энэ арьс ширний цогцлбарын асуудал байгаа. За энэ эдийн засгийн хөгжлийн яам хөрөл батар сайд яамны усуд нэмэ хариулнаас. За энэ тогтоолын төсөлд бол одоо дархны арьс ширний цогцлбар, эмээлтийн одоо цогцлбар гэж хоёр одоо цогцлбар явж байгаа. За дархныхан бол одоо ингээд цогцлтын байдалтай байгаа. Сая ерөнхий сайд асуулга тавиад бас хариултуудыг авцсан байгаа. Хүнс хөдөө аж ахуйн яам бол энэ дээр ажиллаж байгаа. 33 орчим тэрүүн төвөргний хөрөнгө оруулалт хийгдсэн гэж байгаа. За тэгээд энийг ингээд цаашаага авч явъя. За ер нь сүүлд гарч байгаа санаачлалаар бол энэ хэсэгчилж одоо энийг оруулъя. Эхний ээлжинд хонь ямааны арсыг одоо боловсруулдаг энэ үйлдвэрийг эхэлж ажилд оруулъя. За энэ дээр бол гаднаас одоо бас тодорхой аж ахуйн нэгжүүд энэ Италийн тэр хөгжлийн одоо санхүүжилт өгдөг байгууллагатай бас яриад энэ хөрөнгө босгох энэ чиглэлийн ажлууд одоо явж байгаа. За тэр эмээлтийн чиглэлийн асуудлыг манай хөгжлийн яам хариуцсан юу хөгжлийн яам ярьнус. За замтай холбоотой асуудлыг сая туван гишүүн асуулаа. За энийг бол сая Бат Эрдэнэ гишүүн, Батлуут гишүүн одоо санаачлал гаргаад гишүүд нөө зарчмын зөвлөлтөд санал гаргаад эдийн засгийн байнгын хороондоор энэ 25 дугаар зуулт нь одоо санал одоо хураалт явуул. За 2 дугаар хавсарлтын 4-3-д энэ 24 заасан Төв аймгийн Жаргалт сумын Жаргалтын уулзвараас ихтэй Орхон аймгийн одоо авч замын Орхон сумын уулзвар төгсөх хүчилтэй 100 км автсан байх. За тэгээд санхүүжигтүүн 75 тэрүүн төгрөг гээд ингээд оруулсан явж байгаа. За манай хөгжлийн яамныхан хариулж байна. Хариулсан асуулт. За тоон гүшин асуултанд нэмж хариулъя. Хэн хариулах вэ? За өөрөө өмнөх дугаараа өргөөд хэ хариулах юм. За ажлын хэсэг гишүү. Хэм. Хэд өн алчаа? За 86 дугаар микрофоныг өгье. Албан тушаал нэрээ хэлээд гишүүний асуулт дараа. Эдийн засгийн хөгжлийн яамны хөрөнгө оруулалтын бодлогын газрын дарга анар. За туван гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. За эмэлтийн Эко аж үйлдвэрийн паркын дэд үтсийн бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх төслөгэд хөгжлийн төлөвлөгөөнд бол туссан байгаа. За техник эдийн засгийн зураг төсөв бол урьдчилсан зураг төсөв бол хийгдсэн. За дэд үтсийн ажлуудыг бол хийж эхэлнэ гэж бодлоо. Хин банкны хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэхээр бол хилцээ нь хийгдээ явж байгаа. За төсөлд нийт шаардлагатай санхүүжилтийн үед бол 154 сая ам доллар. За 100 сая ам долларыг бол Дэлхийн банкны хөнгөлөлтөө зээлийн үүсвэрээр за төсөлд шаардлагатай суур дэд үтсийг бол бүтээн байгуулалтын ажлуудыг бол хийнэ. За энэ суурь төсөлтөр бол хувийн хвшлийн аж ахуйн нэгжүүд өөрсдөө ирээд нэмэлт бүтээн байгуулалтын ажиллагаа хийгээ цаашдаа төр хувийн хвшлийн түншлэлээр хэрэгжүүл явах боломжтой ийм төсөл бол байгаа. За тодорхойлохоос өмнө зочин танилцуулъя. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн харьяа алхах сургуулийн 12-ын А ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Эрхэм хүндэт багш сурагчид та бүдэд сурлага хөтөлбөрийн өндөр амжилт хүсэрэе. За одоо цэвгдэрчийн туван гишүүн тодруулж асъя. За тэр юу монголчууд хэлдэг хоёр туулаа хөөгд хоосо оцорно гэж. Одоо энэ юугаа сая тэр имейл гэдгийг ингээ яриа явж байна. Тодорхой мөнгө төгрөг яригдчихэв. А дархан дээр бол тодорхой мөнгө төгрөг яригдсангүй. Дархан дээр юм байна уу? Одоо эхлээд явсан эдэн жил болсон энэ юм яагаад явуулахгүй те сүүлдээс нь дахиад нэг юм оруулж ирээд ингээд бүр альчгүй дахиад хэдэн жил болох вэ? Хэдэн жил малчид энэ бэлдсэн энэ хайрын сайхан түүхийд одоо хээр хөдөө гадаа жалах гонд хаях асуудал болох вэ? Энийг нэг Монгол улс хөдөө аж ахуйн орон юм бол энэ дээр нэг гол одоо төлөвлөгөөний гол үндсэн хэсэг болгоод ингээд нэг дөрвтойх юм аваад тач. Эн чин Монголын л хөрөнгө шүү дээ. Монгол улсын л одоо
бүтээгдэхүүн монголчуудын бүтээсэн бүтээгдэхүүн шүү дээ. Тэр энийг нэмээ өртөх яг юм дээр дархан дээр тодорхой яг мөнгө төгрөг юу байна? За хэн харуулах вэ? За 86 дугаар микрофоныг өгье. Ажлаас харуулъя. Эдийн засгийн хөгжлийн яам анар. За туван гишүүний асуултанд бас нэмж хариулъя. Дархны эрс ширний цогцлбэрийн цэцэн бүтээн байгуулалтын төслийг бол үргэлжлүүлнэ гэж тусцсан байгаа. За мэдээж бол хуучин энэ бас хувийн хвшлийн хэрэгжүүлэлт явьжсэн төсөл байгаа. За бидний ойлгож байгаагаар бол хөдөөж хуу яам бол одоо энэ тээзүүг бол шинчлээд бол хийлгүүлсэн байгаа. За Италийн одоо тодорхой Италийн хөгжлийн Италийн одоо хувийн хвшлийн банкнаас санхүүжилтийг үүсгэвэл бас хөөцөлдөж байгаа юм бол асуудал байгаа. За эхний ээлжийн одоо дэд үеийн бүтээн байгуулалтын асуудлыг бол шийдвэрлэнэ гэдэг засгийн газрын тогтоол бол эрдэнэ төлөвлөрөөс шийдвэрлэх гэсэн ийм тогтоол бол гарцсан байгаа. За нийт их үүсрийн хувьд бол бусад их үүсрээс гэдэг ийм олон төрлийн санхүүжилтийн их үүсрүүд байх юм билээ. Тэгэхээр энэ нь нийт одоо ганцхан улсын сүү гэж тавьж болохгүй. За бусад их үүсрээс гээд 59.2 тэрбум гэсэн ийм их үүсрэг бол тавиад тусгацсан бол байгаа. За асуулт авч харууллаа. За одоо Намзадын Наранбаатар гишүүн асуулт асууя. За Дамбын Батлуг гишүүн өрөөдөр. За бидэнд одоо хамгийн нэг толгомжсон асуудал